Нэгдүгээр улирлын амралтын сүүлийн 7 хоногт цахим сургалт зохион байгуулахаар байгаа. Энэ нь болохоор ахлах анги буюу 10-аас 12 дугаар ангид байгаа. Нийслэлийн ерөнхий боловсролын сургуулиудын 25-аас 26 оны хичээлийн жилийн бүтэц нь энд байгаа. Цахим сургалт гээд 1 сарын 19-ноос 23-ны хооронд үргэлжилнэ. Орон нутгийнх болохоор мөн адилхан нэгдүгээр улирлын амралтын сүүлийн 7 хоног буюу 1 сарын 12-ноос 16-ны хооронд үргэлжлэхээр байгаа. Энэ хичээлийн эрс тэмдэглэлийг бүртгэхийн тулд сургалтын менежер хичээлийн жилийн тохиргоон дээрээ хэрхэн засвар оруулах талаар заавар хүргье. Сургалтын менежер өөрийнхөө эрхээр нэвтэрч ороод бүтэц тохиргооны хичээлийн жил дээр дараад орохоор ингээд харагдана. За, ингээд бага суурь бүрэн дунд ахлах ангид орж байгаа учраас, ахлах ангид цахим сургалт орох учраас үүнийхээ огноог засаж өгнө гэсэн үг. Дуусах огноо 1 сарын 19 хүртэл байсан. Энийг 1 сарын 25 хүртэл болгоод хадгалж өгч байгаа. За, гэх мэтчлэн 3 ангиа гурвууланг нь ингээд засаад хадгалаад өгнө. Мөн адил 20 дугаар улирлын эхлэх огноо болвол өөрчлөгдөөгүй байгаа. За, дуусах огноо мөн өөрчлөгдөхгүй. За, аль нэг ангийн мөн ахлах анги дээрээ ингээ хадгалаад өгнө. Дараа нь 3 дугаар улирал дээр явах уу гэхээр 3 дугаар улирлын дуусах огноо та бүхэн ингээ эхлэх дуусах огноогоо маш сайн хараарай. Хичээлийнхаа жилийг бүтцээсээ нийслэлийн сургууль, орон нутгийн сургууль болон нэг 7 хоногоор наан цантай байдаг учраас хичээлийн жилийнхаа бүтцийн огноог маш сайн харж түүнийг энэ дээр тохируулж өгнө. За, энэ тохируулж байгаа огноо бол ерөөсөө амралтын сүүлийн хоногоор тооцож өгнө. Жишээ нь 6 сарын 28 хүртэл хичээлээд 29-өөс амралт эхлэх нь. Тэгэхээр энэ хичээлийн жилийн бүтцийнхаа огноог нь оруулаад ингээд маш сайн зөв тохируулж өгнө. За, энэ хооронд солигдохгүй бол та бүхэн ингээд улирлаа солиод хараад энэ огноонуудаа зөв бүр төгссөн эсэхийг сайн шалгаж үзээрэй. Энэ тохиргоог хийсний дараа явах уу гэхээр хичээлийн жилийн 7 хоногийн жагсаалт гэж байгаа. Энд болохоор саяны хадгалж өгсөн 7 хоногийн жагсаалтууд ингээд бүгд ороод ирнэ. Энд ямар жагсаалт орж ирэх вэ гэхээр хичээллэх болон амралтын 7 хоногууд бүгд орж ирнэ. Өөрөөр хэлбэл 25-аас 26 оны хичээлийн жилийн туршид байгаа 7 хоногууд гэсэн үг. За, энэ дээрээс яах вэ гэхээр сургалтын менежер нь гарнаасаа амралтын 7 хоногоо сонгож өгнө. Аль 7 хоног нь амралтын 7 хоногийн. За, жишээ нь энэ 19 20-ыг ингээ харъя л даа. За, одоо 19 дугаар 7 хоногийн хичээлийн 7 хоног гэсэн байгаа. За, энийг амралт болгохын тулд ингээд амралтын 7 хоног болгочихно. Бүтцээ харж байснаа хичээлийн жилийн эхлэх дуусах огноогоо тохируулчихна. Тэгээ хадгалаад өгөх юм бол 7 хоногуд нь ингээ гараад ирнэ. 7 хоногуд нь гарч ирсний дараа амралтын 7 хоногоо ингээ чеклээд өгчнө. Хичээлийн багш нар яаж хичээлийнхаа хуваарийн огноог солих уу, тэмдэглэлээ яаж оруулах уу гэхээр хичээлийн хуваарийнхаа огноог л засаал хадгалаад өгөхөд тэмдэглэл маань орж ирнэ. Хичээлийн жилийн нэгдүгээр улирлын сүүлийн 7 хоногийн цахим сургалт орохтой холбоотойгоор эрс тэмдэглэлийг хэрхэн бөглөх үү, менежер багш нараас яаж оруулах уу талаар зөвлөгөө мэдээлэл өглөө. Анхаарал хандуулсанд баярлалаа. Багшийн ажлаа аз жаргалтайгаар.